Тогтоолын төслийн талаарх мэдээлэлгээ та бүхэн үзсэн. 16 төрлийн хууль эрх зүйн шинжилгээт бодлогын ажлуудыг тогтоолын төсөлд багтаасан. Үүнээс гадна анхааралгүй орхиж болохгүй өөр нэг заалт тогтоолын төсөлд багтсан. Энэ бол хувьчлал байсан юм. Энэ талаарх төлөвлөнгөө мэдээллийг сэтгүүлч Батшиг 2 дугаар студиэс бэлтгэн хүрэх гэж байна. Заалтлах сэдвийг дэлгэрүүлээ. За тэгэхээр эдийн засгийг эрчимжүүлэх тогтоолын төсөл за энэ хувьчлалын асуудал бас хөгдөж ороод байгаа юм. За энэ бол сөрөг хүчний зүгээс нөлөөдгүй шүүмжлэл за зарим судлаачдын хувьд бол бас хардлага төрүүлээд байгаа асуудал болоод байгаа юм. За томоохон аж ахуйн нэгжүүдийг хувьчлэн. За томоохон аж ахуйн нэгжүүдийг хувьчлэн гэдэг нь хувааж авах таактик болохгүй гэдэг бас эмэлт за эрсдлийг бас тооцоолсон мэдээллүүдийг бас улсын хурлын зарим гишүүдийн зүгээс өгөөд байгаа. За томоохон аж ахуйн нэгжүүдийг яаж хувьчлах вэ? За томоохон аж ахуйн нэгжүүдийг ямар аж ахуйн нэгжүүдийг хувьчлах вэ гэдэг нь өнөөдрийн хувьд бол асуулт байна. За өнгөрсөн онд төрийн өмчийн хороноос өгсөн томоохон аж ахуйн нэгжүүдийн чагсаалт тугаа. За хувьчлах томоохон аж ахуйн нэгжүүдийн чагсаалт тугаа. За энд бол та бүхний харж байгаа Багнуурын нүүрсний уурхай, за Шивэ аваа нүүрсний уурхай, за хөтлийн цементийн үйлдвэр, Мяат компани, за 3 дугаар цахилгаан станц, за Эрдэнтений дулааны цахилгаан станц, Монголын цахилгаан холбоо, за дархны төмөрлөгийн үйлдвэрүүд гих зэрэг томоохон аж ахуйн нэгжүүд багтаад байгаа. За эдгээр томоохон аж ахуйн нэгжүүд бол энэ тогтоолын төсөл багтснаар хувьчлалын асуудал багтснаар хамгийн түрүүнд хувьчлагдах томоохон аж ахуйн нэгжүүдийн тоонд бол нэрлэгдэх юм. Эдгээр компаниудын хувьчлаг үнэхээр шаардлага бий юу? За шаардлагын хувьд бол ач холбогдлын хувьд бол за энэхүү тогтоолын төслийг оруулж исэн засгийн газрын тайлбар нь бол за ашиггүй за төсөвд хүндрэл учруулж байгаа томоохон аж ахуйн нэгжүүдийг хувьчлах шаардлагатай. Ингэж байж за эдийн засагт үзүүлж байгаа дарамтыг бас салах боломжтой юм а гэж байр суурийг бол илэрхийлж за тогтоолын төслийг бол боловсруулж оруулж ирээд байгаа юм. За үнэхээр эдгээр компаниуд нь ашиггүй ажиллаж байгаа юу гэвэл тийм. За тухайлбал эдгээр компаниуд дунд за 7-9 жилийн турш сүүлийн 7-9 жилийн турш алдагдaltaй ажиллаж байгаа бас компаниуд цөөнгөө байгаа. Тэгэхээр төрийн өмчит компаниудыг за алдагдaltaй ажиллаж байгаа гэдгийг бас ам маягаар бас зүгээр яриад үз болохгүй юм. За тухайлбал төрийн өмчит компаниудын нийт төр өнөөд за 2013 оны байдлаар 44.2 тэрбум төгрөг болоод байгаа. За үндсэн төлбөр нь 32.5 тэрбум төгрөг. За хүүгийн төлбөр нь бол 11.7 тэрбум төгрөг. За зээлийн хугацаа хэтрэл 7-10 жил болсон гэхлээр төрийн өмчит компаниуд эдийн засагт за төр Монгол улсад за төр ямар хэмжээний дарамт учруулж байгаа вэ гэдг нь бас бэлгэн харагдана. За ийм л учраас эдийн засгийг эрчимжүүлэх тогтоолын төсөлд за хувьчлал багтааж илгээрэх хэвцэн эдийн засгийг үзүүлж байгаа дарамтыг за нэгийг нь бас салгая за бас холдуулъя гэдэг зүйлийг бас ярьж байгаа юм аа. Засгийн газрын өмч хааных вэ? Тэнд өнөөдөр ялангуяа маш их том авилгал байдаг. Маш их том санхүүгийн хамгийн сахилгагүй ажиллагаа тэнд их байдаг. Засгийн газрын компаниудын энэ санхүүгийн тайлан авах үед сайн ажилласан компани ч байхгүй. Менежментийг бол манай дээр засгийн газар хийх гэж оролдоод байна шүү дээ. Энэ бол хамгийн буруу арга л даа. Компаниудын аж ахуйн менежментийг засгийн газар хийх гэдэг бол хамгийн хоцрогцоо энтэр үүсэд холбогдоод энэ авилгал банк цэцгэлээд байдаг л. Тийм болохоор бид бол энэ менежмент асуудыг яхан өөрчлөөд олон нийтийн одоо өмчлөлийн компани болгож болох юм. Тэгэхээр Монгол улсад бол хөгжлөлт 1990 оноос хойш хийгдсэн байдаг. За энэ хугацаанд нийтдээ 5000 гаруй компани аж ахуйн нэгж үйлдвэрүүд хувьчлагдсан. За энэ дунд бас за эдийн засгийн хөгжлийн сайдын хэлж байгаачлан бас цаашаалтай сайн туршлага болсон хөгжлөлтүүд бол цөөнгөө бий. За тухайлбал Апу хувьцаат компани байна. За мөн Атар өргөө, за худалдаа хөгжлийн банк, за гэрч зэрэг бас сайн жишээнүүд бий. За тэгвэл сайн жишээнүүд нь за гарын 5 хуруунаас ихтгэргүй тийм сайн жишээнүүд байгаа. За үлдсэн хувь нь бол энэ 5000 гаруй за хөгжлөгцөн компани үйлдвэр аж ахуйн нэгжүүдэнд бол бус нь за бүгд сөрөг за хөгжлөл буюу за хөгжлөл нь үр дүнгээ үзүүлээгүй бас тийм зүйл болсон байдаг юм. Өнөөдөр хөгжил явагдаад тэр тухайн үедээ гутлаа үйлдвэрлэж ирсэн, эрмлээ хийж ирсэн, нэхмлээ хийж ирсэн тэр үйлдвэрүүдээс ашигтай сайн ажиллаж байгаа нэг жишээг заагаад өгдөө. Хэн ч хэлж чадахгүй. Ийм худлаа юм яриад байхад яагаад энийг дахиж явуулах гэдэг юм бэ? Өнөөдөр гокд муу юм би тэнд иддэг уудаг юм байсан байж болов. Тэгтэл өнөөдөр ГОК Эрдэнтений үйлдвэр 24 жил манай багш нарын, эмч нарын, цэцэрлэгийн хүүхдүүдийн хоолны мөнгө, цалинг нуруун дээрээ 24 жил тээж ирлээ. Өнөөдөр төрийн өмч гэдэг чинь туйлын буруу шүү гэж бити хандаач яа. Хувьчлал гэж буруу гэж би бас хэлсэнгүү. Ард түмэнд яаж ашигтай хатуу гэрээтэй хийх вэ? Хийсэн хувьчлалын гэрээнүүдээ араас нь хянсан юм байгаа мó төрөөс. 1990 онд хийгдсэн за их хувьчлалын үед бол за энэ нь бол эрхийн бичиг өгч за үнгүүгээр
за хөвчлийг хийсэн за цэнхэр ягаан талбар тараасныг та бүхэн бол мэдчихэж байгаа. Тэгэхээр яг л ийм жишээг болчих уу гэдэг бас хардлаг за имэйлтик бол улсын хурлын зарим гүшүүд болоод за судлаачдын зүгээс өгөөд байгаа юм. За энэ нь ч бас байж болох бас эрсдэл юм. Засаг тэнд шаардлага тавьдаг хувьцаа эзэмшигч юм эсвэл шаардлага тавьдаг зөвхөн хувьцаа эзэмшигч биш сайн сахилгыг хэрэгжүүлэгч татвар сайн төлөөлдөг тийм шаардлага тавьдаг гэсэн бийхт байх ёстой шүү дээ. Манайх бол одоо засаг яаж юм өөртөө удирдлагын томилоод өөртөө тэр удирдлагаар нь дамжуулж дандаа бизнес шахцдаг болохоор зэрэг шаардлага тавьж чадахгүй ийм байдалд орж ирнэ шүү дээ. Тэр энийг л өөрчлөх гэсэн санаа л да. Өвчлөн гэдэг чинь ингээд нэг дорж юм дандахт өгч гэсэн үг биш шүү дээ. Зах зээл дээр хамгийн сайн нөхцөл өгсөн гадны дотны сайн компаниудыг оролцуулах хэрэгтэй. Манайх хувьчлэнхээ нэг таньдаг найз нь таньдагтай өгсөн ийм л арга хэмжээнүүд урд нь болоод байлаа шүү дээ. Энэ бол хамгийн буруу арга байхгүй. Энэ дээрс нийгэм жахын энэ хувьчил гэж буруу юм байна гэж ойлголт авчаад байна шүү дээ. Түүний хэлсэн аргаар хувьчлагдах хамгийн ихний компани бол Мят компани. За Мят компаниг хувьчлах нь бол олон жилийн турш яригдж байгаа. За энэ компани бол олон жилийн турш алдагдaltaй ажиллаж байгаа. За төрд эдийн засаг маш том нөлөө үзүүлж улсын төсөвт нэмэр болох компани хэдий ч энэ бол энэ дээр дурдсан бас нэг хэд хэдэн компаниудыг хувьчлахдаа за 51% нь төр эзэмшиж 49% нь хөрөнгө оруулагч нар болоод за гадаадын сонирхсан бас хөрөнгө оруулагч менежментийн хувьчлал хийгч байгаа сонирхолтой тийм компаниудад концессийн хуулийн дагуу бас хувьчилсан зүйтэй гэдэг зүйлийг ярьж байгаа. За эдийн засгийг эрчимжүүлэх тогтоолын төсөл багтсан хувьчлалын гарааг дархны төмөрлөгийн үйлдвэр бас эхлүүллээ гэсэн үгд яригдж байна. Энэ хувьчлалыг бол QSC компани консенс гэрээний дагуу ашиглах эрхийг авсан. За энэ гэрээг энэ сарын 4-нд байгуулсан. За одоогоор бол 81.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг за дархны төмөрлөгийн үйлдвэрт хийгээд байгаа гэж эдийн засгийн хөгжлийн яамнаас мэдээлэл өгч байна. За QSC гэх компани за дархны төмөрлөгийн үйлдвэрийг за хувьчилж авснаар энэ компанийг ямар шатанд аваачих вэ гэдэг бас амлалтыг өгөөд байгаа. Үзэгч та бүхний харж байгаачлан за QSC компани амлалт нь дархны төмөрлөгийн үйлдвэрт нийтдээ 700 сая ам долларын хөрөнгө оруулалтыг хийнэ. За төмрийн хүдэр баяжуулах үйлдвэр барина. За ангижруулсан төмрийн үйлдвэр барихаас гадна төмөр зам тавьж техник технологиг шинчилнэ гэдэг зүйл амлалтыг өгөөд байна. За ингэснээр дархны төмөрлөгийн үйлдвэр бол 6 дахин хүчин чадал нь 6 дахин өсөж 300 мянган тонн ган үйлдвэрлэх хүчин чадалтай болох юма гэж GSC компани зүгээс амлалтыг бол өгөөд байгаа юм аа. За гэвч энэ концессийн гэрээ гэж за энэ концессийн гэрээ гэдэг нэрний ард за хувьчлал нь бол маш том ашиг сонирхол явж иж болох юма гэдэг зүйлийг ярьж байна. Төмрийн бас хэд хэдэн томоохон орд газар бас дагалтж байгаа. Тиймээс энэ гадны хөрөнгө оруулагч энэ төмрийн хүдэг ордыг ашиглаж ашиг олгож байна гэдэг зүйлийг бас байр суурийг бол улсын хурлын гишүүн Ганбатар илэрхийлсэн. Чи гэрээгээ үзвэл тэнд яг манай дахны ажилтнууд тийм мань ажлын байр баталгаажчих уу? Нэмж ажлын байр нэмэгдүүлэх үү? Дахны төмрөлгийн үйлдвэрийн мэдлэлд байдаг нэг хоёр том төмрийн орд байдаг. Маш том сайн орд байдаг. Энэ хоёрыг шунаглаж энийг сорчилж зөөгөөд дараа нь улсын үйлдвэрт нэг тийм одоо ашиггүй хаягч байгаа юм биш байц. Тэгэхээр үзэгчдээ эдийн засгийг эрчимжүүлэх тогтоолын төсөл багтсан хувьчлалын бас энэ арга техник бол сайн хийгээд муу талууд байна. За тун удахгүй улсын хурлын нэгдсэн чуулганаар энэхүү за тогтоолын төсөл багтсан хувьчлалын журам болоод за ямар аргаар явагдах вэ, ямар аж ахуйн нөхцөлөд хувьчлах вэ гэдг нь бол тодорхой болох юм. За тухайн үед үзэгч та бүхэнд энэ талаар мэдээлэл хүргэх болно. Мэдээлэл хөтөлбөрийг үргэлжлүүлэн хүлээн авч үзээрэй. Онцлог сэдвүүд өндөрлөж байна. Дэлгэрэнгүй